За 2024 оны төсвийн төслөлтөд хамт өөрчлөлт оруулахаар 28 хуулийн төсөл одоо орж ирж байна. За энэ дээр би нэг хоёр хууль дээр хуулийн одоо өөрчлөлтээр санал хэлье гэж бодож байгаа. Нэгдүгээр нь энэ уул уурхайн биржийн хууль. Энэ бидний энэ өнгөрсөн хугацаанд гээсэн хамгийн одоо үр дүнтэй үр дүнгээ өгч байгаа хууль бол энэ шүү. Яг өнөөдрийн эхний 9 сарын байдлаар Монгол улсын нийт орлого 5 их найдаар тэнцвэржүүлсэн орлого нь 5 их найдаар давж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар Монгол улсын одоо валютын нөөц 4 тэрбум доллар болсон. За сая одоо тэр хөгжлийн банкны 500 сая долларыг бас төллөө. Гэх мэтэр одоо асар их одоо Монголын эдийн засгт үр дүнгээ өгч байгаа. А гэтэл одоо энэ дагалт хуулинд бол энэ биржийн хуулийг үгүйсгэсэн цорхоо гаргасан юм уруулж ирж байгаа шүү. Тэр гадны компанид жил болгон 2 сая 20 сая тонн үрс өгнө. Биржийн бас арилж байгаа тохиролцооны үнээр худалдах юм байна л да. Тийм байж юрээсээ болохгүй. За энэ дээр хатуу хэлж байгаа. Тийм байж юрээсээ бол. За тэр гадны компанид 20 сая тонн өгч болно. А тэгвэл биржийн дундаж үнээр өгөх ёстой. За энийг бол сангийн сайд маш сайн мэдж байгаа. Хөгжлийн сайд маш сайн мэдж байгаа. За энийхээ тэр шийдлийг болсон уу? Тэр юун дараа би энэ ажлын хэсгийн ахлагч тогтох сүрэн дараагаас асууя гэж бодож байна. Нэгдүгээр тийм. Хоёрдугаар нь энэ ашигтмалтмын нөөц ашигласны төлөв энэ бас өөрчлөлт орж байгаа юм байна л да. Тэгээ энэ 2006 онд одоо ашигтмалтмын тухай хууль батлагдсан. 2019 онд одоо тэр боловсруулалтын төвшин үнээсээ хамаараа тэр амнотыг авах хувь хэмжээг бас өөрчилсөн ийм өөрчлөлтүүд орсон. За мөн Монгол улсын эдийн засгт бол бас зохих хувь нэмэр оруулж байгаа ийм одоо татвар төлбөрийн хэлбэр шүү дээ. Манай одоо энэ 2024 оны нийт 25 их найд төгрөгний бас замтлах хэсгийн шинэ энэ ашигтмалтын нөөц ашигласны төлбөр тэр тогтворжуулалтын сан ирээдүйн өвсөн гэд бүгдийг бүрдүүлж байгаа шүү. Тэгэ энийг одоо энэ дотор ингээд сумуудад өгнө барьна гэсэн юм явж байна л да. Орон нутгийн хөгжлийн одоо дэмжих сангаар дамжуулаад сумуудад өгнө. 2024 онд 428 тэрбум төгрөгийг орон нутгийн сангаар дамжуулж өгөх юм байна. Энэ өнгөрсөн оны мөн үеихээс 112 тэрбум төгрөгөөр одоо илүү байна. Ашигтмалтын нөөц ашигласны төлбөрөөр 135 тэрбум төгрөгийг л одоо сумуудад өгөх юм байна. Уул уурхайг дэмждэг сумуудад гэж. Дэмждэггүй сумуудад өгөхгүй юм уу? Байгаль орчныг хайрлаж хамгаалах тэмцэж байгаа хүмүүсийн буруу бас байхгүй шүү. Дээр нь ямархуу тооцоо судалгаандар үндэслэж гээч орж ирж байгаа юм бэ энэ судалгаанууд. Одоо энэ орон нутгийг бол дэмжихийг бол зөвшөөрч байна. Дэмжиж байна. Гэтэ ямар тооцоо судалгаанууд байна? Энийг орон нутгад өгснөөр одоо ямар үр дүнгууд гарах вэ? Нөгөө нэг тэмцдэг байдаг улсууд энэ амын хаана гэж тооцож байгаа мөн эсвэл орон нутгад очихоороо үнэхээр тэр бүтээн байгуулалт тэр ядуурлыг бууруулдаг, ажлын байрыг бий болгодог, хөгжилд одоо хувь нэмэр оруулна гэсэн тийм тооцоонууд байна уу? Ямар тооцоондоор энэ хийсэн бэ гэсэн ийм асуултуудад хариулт авъя. За, болдын жохлон сайд хариулъя. За, Батмур гүшүүний асуултанд хариулъя. За, амнатын суурь зарчим, амнатын хураалтан дээр бол ямар ч өөрчлөлт байхгүй шүү. Ямар ч өөрчлөлт байхгүй. А амнатын эргүүлэт хуваарлалтан дээрээ орон нутгийн хөгжлийн сангаар дамждаг 10% чинь 10% тэр малгай тоон бол бас өөрчлөгдөг байгаа. А харин 10% дотроо одоо этгээлцүүр коэффициентэн дотроо хаанаас илүү их амнат орлого олж ирж байна? Тэр лүү арай илүү очдөг байх ийм зарчмаар явж байгаа. За тэрэн дундаа сум руугаа бүр илүү очно. Ерөөрөл бол яг ард иргэд рүүгээ илүү очно гэсэн үг. Тийм учраас одоо бид хүссэн үсээгүй манай эдийн засгийн бүтц маань юу нуул ургагаас нэлийн хамааралтай. А цаашдаа ч одоо хэдэн жил бид бас ингэж явна. Тийм учраас аль болох одоо энийгээ эргэлтээ дэмжсэн. А эргэлтээ дэмжих тусам эргээд ард иргэдтэй илүү их одоо сайхан амьдрах тэр одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт нутгандаа сумандаа одоо сайхан амьдрах энэ боломжуудыг нь л одоо орон нутгийн хөгжлийн сангаар буюу ард иргэдийн өөрсдийнх нь оролцоотойгоор сумын иргэдийн хурлаар аймгийн иргэдийн хурлаар хилэлцээд
зарцуулдаг байх тэр зарчим руу л явж байгаа гэсэн үг. За өмнөх жилийнээс нэмэгдэж байгаа дүн нь бол ерөөсөө манай энэ уулуурхай эдийн засаг уулуурхай энэ орлого нэмэгдээд тэндээс орж ирж байгаа ард түмэн төлж байгаа төлбөр амнаат нь нэмэгдэж байгаа тал холбоотой ийм л нэмэгдэл юм байна. За тулан дуржийн тогтсон дараа харуулъя. За баярлалаа. Би Батан бөгшийн асуултанд хариулъя. За энэ уулуурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн 13-т орсон өөрчлөлтөд холбоотой асуулт байгаа. За засгийн газраас бол орж ирсэн төслийг ерөнхийд нь харахаар бол энэ төрийн өмчт тулан төрийн өмчт компаниудыг нэлээхэдээ бас хамрагдаж болохоор ийм бол ажиглагдсан. Тийм учраас ажлын хэсгээр ярилцчихад хоёр чиглэлээр нэлээ хунж өгсөн. Энэ залт бол нэг компанид нэг зориултын чиглэлд бол чиглэгдэх ёстой гэж ингэж үзсэн. Тийм учраас бол одоо энд орж байгаа нэг гол өөрчлөлт бол зөвхөн төмөр замын одоо ачжуулах буюу терминалыг барихд чиглэгдсэн байх ёстой. Хоёрдугаар улсын их хурл 23 оны 7 сарын 7-нд гаргасан тогтоолоор нийцчих ёстой гэдэг ийм хоёр зарчмыг барьсан. Энэ зарчмыг барьж үндсэндээ одоо энэ залтаар бол нэг компани за нэг зориулалтаар бол ийм хэмжээгээр нүрс одоо худалдан борлуулах ийм байдал руу орулж байгаа маа. За нөгөө талаас нь бол үнийн хувьд бол тухайн бүтээгдэхүүний биржийн арилжааны дундаж үнийг баримтлаа гэсэн үнийг нь бол тодорхой зааж өгсөн байгаа. Ингэж ажлын хэсгээр ярилцж хагаад уулуурхай биржийн тухай хуулийг нэлээд тодтогж ингэж одоо тодорхой болгож ингэж өгсөн байгаа.